Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрхийг батлах гэж байгаа төлөөлөгч л одоо гар өргөж баталгаажуулах. Энэ цахим юу байхгүй үстэй. Кноп байхгүй. Тэгвэл одоо гар өргөж баталгаажуулна даа. Хормын санал. Горимын санал гэж шүү дээ. Санал одоо яригдсан. Одоо бас тэр гомдолтой байх юм бол тэр дараагийн асуудлаар шийдэх юм байна шүү дээ. Хуулийн дотоод горимын санал гаргах эрхгүй бол наа чи батлах эрх ч байхгүй шүү дээ. Байхгүй. Батлах эрх ч байхгүй шүү дээ. Юу яриад байгаа юм? Бүрээл эхлээгүй байна. Хэнээр батлуулах гэдэг юм. Иргэн Анхбаяр хурлаар баталдаг надад. Үгүй, тэгээд иргэн Анхбаяр батлах юм бол иргэн Насанбат санал гаргаж шүү дээ. Иргэн Анхбаяр хурлаар батлахаар болдог, санал гаргахаар болдоггүй юм чи юу гэсэн үг? Батлана шүү дээ. Яа тийм, санал гаргаа саналаа нэмээ юу юм? Тогтоолыг аймгийн иргэд авч хэлэлцэхгүй. Энэ аймгийн иргэдийн хурал руу. За. Тэгэхээр батламжийн бодлогын хурлаа хийж. Холбооны дарга тусгай өрөөнд ороо хийцгээе. За. Сая хэлсэн асуух асуулт хэлэх саналууд бол таслагдсан. Одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрхийг батлах гэж байгаа төлөөлөгчид гар өргөж баталгаажуулна уу? За, батлая гэсэн гар өргөж. За, тоолохын өмнө хурлын ажлын алба, хурлын ажлын алба дараа нь тоолохын өмнө батлана. За, ер нь 100%-аар баталж байгаа. За. За, ингээд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрх баталгаажлаа.